Энэ дэлгүүрүүдэд лангуу түрээсэлдэг хүмүүсийн хувьд бол яах юм бэ гэдэг нь ойлгомжгүй байна. Лангуу түрээсэлдэг нэг талаас нь аж ахуй нэгжим шиг боловч нөгөө талаас нь хувь хүн одоо түрээсийн гэрээ ичээ сууж байгаа. Тэгээд нэг оюутан хүүхэд ч гэдэг юм уу зайлгүй нэг хүүхдийг аваачаад нэг сарын 4-500 мянгаар цалинжуулаад тэгээд сүүлдээ юм нь борлогдохгүй болохоор нөгөө хүүхдэд болиулчихдаг. За болио одоо ахаа их ч нэ одоо ирээнээс энэ нөгөө гар утасны сэлбэг мэлгүй авчираад чадахгүй нэ. Тийм учраас ингээ одоо ажлын байр нь бүрэн байхгүй. Хэрвээ тэр өнөөдөр энэ 1000 нэрэ дээр үе 1000 нэрийн барааны дэлгүүрт ч юм уу эсвэл одоо манай Эрдэнтийн хүлэг зах дээр ч юм уу зогсож байгаа тэр хүмүүсийн борлуулалт хэвэн байсан бол тэр хүүхэд зүгээр ажилтаа орлоготой нийгмийн даатгалаа төлөөд хүн амын орлогын албан датвараа сайн дураараа ихэнх нь төлөөд явж идэг. Аж ахуй нэгжилт биш. Гэтэл энэ 200 мянгыг хүртэх тийм хувь гишиг дутх гад байна аа. Энийг нэг анхаараач гэдэг та. Тэр дээрэс нь одоо энэ бичил одоо бизнес хийдэг хүмүүс байна. Одоо ихэвчлэн ямар зүйл вэ гэх юм бол за одоо та бүгдийн нөгөө аллергитэй нэрийг чинь хэлэхээс өөр арга байхгүй жидүүчэд. Тэгвэл та нар биш шүү дээ. Жижиг дунд үйлдвэр жинхнээсээ эрхлээ нэг гутал мутал зардаг. Одоо хөрхи нэг дийлмэйл ойддаг. Тэгээ нэг сандал мандал ханддаг. Тэгсэн наран туул захыг ингээд одоо жишээлбэл хаачдаг. Одоо нөгөө захуудын цэвэрлэгээ ине тэрэгэд бойлуулчдаг. Захаас нөгөө гадаадаас гэдэг юм одоо ирээ однес ч юм уу янз бүрийн бүтээгдэхүүн аваад та гутал тавч хийдэг сэлбэгээ аваад хийсэн байхгүй. Ингээ яг жинхэнэ хохирж байгаа хүмүүс нь тэнд байгаад байдаг. Тэр хүн яаж борлуулалтын орлого маань 30 байсан, 20 байсан, 50 байсан эсвэл 100% байхгүй гэдгээ нотлох юм бэ? Тэгээ яаж нотлоод нөгөө хүн нь бид хоёр нэг түрээсийн гэрээтэй гэж хэлээд нөгөө одоо түрээсийн чивээ ахвтай за түрээсийн гэрээгээ болио тэр юугаа нөгөө нэг хамтраа одоо хөлсөөр ажиллах гэрээ хийцээ энэ гэрээний дагуу энэ хүүхэд маань ингээ ажилгүй болж гэнэ гэдэг нэг 200 сая төгрөг төр засгийнхаа ишгээс хүртээгээ очих юм бол энэ чинь нотлохгүй гэдэг өгөхгүй нэ л да. Тэгэхээр бүөн гомдол ирэхгүй гэж би айгаад байгаа байхгүй юу? За яг томохоо одоо жишээлбэл юу гэдгийг цементний үйлдвэр хийдэг ч юм уу томохоо одоо юу гэдгийг аж ахуй нэгжүүдийг бол би ойлгож байна. Одоо нүүрсний одоо борлуулалт хийдэг компани нүүрс угаахч гэдэг юм уу. Гэтэл яг жинхэнэ энэ нөгөө амьдрал дээр байгаа зах дээрээ зогсож байгаа нөгөө сүү зардаг хүмүүс маань нөгөө нэг одоо гутал зардаг хүмүүс маань нөгөө нэг одоо жижигхэн түрээс хийдэг хүмүүс маань түрээсийн өрөнд ороод нөгөө материалын боломжгүй болоод дээрээс нэг хөөрхи ажлын байргүй байгаа нэг яа хүүхдийг нэг сарын 5-600 мянга дараагийн асуудлуудаар байгаа тустай асуудал